Боловсролын сайд Таиланд улсад ажлын ажил хийж байна. Манай улсад 15 жилийн өмнө зочилж байсан Таиландын гүнж туслах аж ахуй түшиглсэн үдийн хоол хөтөлбөрийг Төв аймгийн зарим сумдуудад хэрэгжүүлсэн байна. Цаашид Таиландд Монгол оюутнууд сурах асуудлыг сайд Таиландын гүнжтэй ярилцсан байна. Таиландын гүнж 2007 онд Монгол улсад ажиллах үеэрээ өөрийн санаачилсан сурагчдын хоолын чанар, шимтжил, эрүүл бүтээгдэхүүнээр хангах бичил тогтолцоог бүрдүүлэх төслийг эхлүүлж байсан юм. Уг төслийг Төв аймаг, Дундгов аймаг, Засгхуатар аймагуудын 10-р сумдын ерхий боловсролын сургуулиудад 2009-2016 оны хооронд хэрэгжүүлсэн юм. Өнөөдрийн байдлаар манай улсад 358,000 сурагч үдийн хоол хөтөлбөрт хамрагдаж байна. За цаашид гүнжийн санаачилсан уг төслийг улам өргөжүүлжсэн хэрэгжүүлэх саналыг боловсрол шинжилгээ ухааны сайд гүнжид уламжиллаа. За уулзалтын үеэрнээс гадна сургалтын хэрэглэгдэхүүн анагаах ухааны чиглэлийн оюутны солилцоо, за түүхийн олдрын судалгаа зэрэг асуудлаар харилцан сан солилцлоо.